Өрөөний төргийн Улаанбаатар хотод 18 цаг болж Монголын мэдээ тойм тайлбар хөтөлбөр үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Бид өнөөдрийн хөтөлбөртөө Омикрон хувилбарын давлгаа эхлэхэд ор хүрэлцүү. Олон улс нэмэлт тунд хамрагдсан иргэд Омикрон хувилбараар өвдсөн тохиолдолд хүндрэл бага байна гэж тооцож байна. Галийн байгууллага 3 их найд 509 сая төгрөгийг улсын төсөвт төвлөрүүлжээ. Энэ онд алтан болог замын үүд Боршо бомбын шинчилгээг төр хувийн хөвшил хамтран хэрэгжүүлэн зэрэг багц сэдвийг тоомлоо үзүүлэхээр бэлтгэлээ. Дэлхийн тахны анхаарал татсан Омикрон хувилбар 145 улсад бүртгэгдсэн. Монгол улсын хувьд өнгөрсөн баасан гаргаас буюу одоо 12 сорцонд бол Омикрон хувилбар илэрлээ гэж эрүүл мэндийн яамнаас мэдээлж байсан бол энэ амралтын өдрүүдэд 5 хувилбар нэмж бүртгэгдээд байна. Сүүлийн 2 хоногийн хугацаанд хоногт бүртгэгдэх COVID-19-ийн тохиолдлын тооч 1000-аас дээш бүртгэгдээд даваад эхэлсэн. Улаанбаатарын хэмжээнд ерөнхий нөхцөл байдал хүндэрч эхэлсэн. Баян хонгор, Өвөр хангай зэрэг аймагуудад 50-аас дээш тохиолдол бүртгэгдэж байгаагаас харахад цаашид орон тохиолдлын тоо нэмэгдэх хандлагатай байна гэж үзэж байгаамаа. Мөн томоогийн үйлрэл эхэлсэнтэй холбоотой орны ачаалал нэмэгдэх хандлагатай байна. Омикрон хувилбарын эмнэлэг зүүн практикаас харахад хүндрэх эрсдэл харьцангуй бага гэж үзэх болсон. Тиймээс толгой дараалал эмнэлэгт хэвтүүлэхгүй харин мэрэгжлийнхэн халдварын тохиолдлыг эренбилж эмнэлэгт хэвтүүлнэ гэдгээ хэлж байгаамаа. Омикрон хувилбар хүний эс рүү нэвтрэх чадамж өндөр, халдварлуулах хурд өндөр, одоо хүндэрч гэлээ, одоо хүндрэх эрсдэл бол харьцангуй бага юм аа гэдгийг олон улсад хийсэн судалгааны дүнгууд харуулж байна. За, мөн одоо бас нэг иргэдийн одоо гол анхаарах зүйл бол энэ томоогийн дэгдэлт бол манай улсад эхэлсэн байна. За, 2021 онд бол томоогийн дэгдэлт манад бүртгэдэггүй. Тэгвэл 22 оны одоо ихэнх үед бол томоогийн одоо хамгийн хүнд хэлбэр болох А хувилбарын одоо вирус бүртгэгдсэн байгаа. За энэ давлгаа бол эхэлсэн байна. Тэгэхээр томоогийн А хувилбар бол ковидоос хүнд. Тэр тусмаа одоо хүүхдүүд бол хүндрэх одоо ларингит болох одоо мөн одоо хатгаа болох за ингээд хүндрэх ийм эрсдэл нь хүүхдүүд дээр маш өндөр байгаад байгаа юм. А тэгвэл яг энэ томоогийн том давлгаа нь одоо хүүхдүүд дээр эхэлсэн. А Омикроны том давлга нь одоо насан туршдаар эхэлсэн ийм тохиолдолд орны ачаал нэмэгдэн тэгэхээр иргэд бас хариуцлагатай хүлээцтэй байж илүү одоо эренбилсэн тэр одоо эренблийн дагуу эмнэлэг хийх шаардлагатай. Тэгэхээр бол одоо илүү гэрээний нөхцөл эмнэлгээ хийх шаардлагатай байна. За жил бүр энэ томоогийн дэгдэлтийн үеэр бол хэрэглэгдэг орны тоо бол хангалттай хэмжээгээр бэлддэг хэдий ч одоо бидний энэ хот суурин байдал, агарын бохирдол гих зэрэгтэйгээ шалтгаалаад байнгын л одоо бас төдийлөн бүрэн хангалттай биш хэмжээнд байдаг. Дээрээс нь нэмээд энэ COVID-19 салбарын шинэ хувилбар болох микроны хувилбар бол өөрөө яг томоо төс шинж тэмдгээр илэрдэг. За амьсгалын хүндрэх үедээ уушгины хатгалгаа хэлбрээр хүндрэх магадлалтай. Учираас энэ орны хэрэгцээ бол яалтчгүй байгаа. За бидний зүгээс хийж байгаа зохицуулалт бол томоогийн зохицуулалт, томоогийн орны зохицуулалт бол явагдаж байгаа. Насан туршид болон хүүхдэд илүү бид нар хүүхдийн тохиолдол дээр томоогийн орны төлөлтийг бол илүү хийж явагдаж байна. Одоо бол яг төлөлтийн дагаа бол томоогийн ор бол хэрэглэгдээ явж байна. А томоогийн орны хэрэглээ бол гэхдээ бүтэн одоо бүрэн дүүрсэн хэмжээндээ бол биш төлөвлөсний дагаа бол хийгдэд өвчнүүдээ аваад явж байна. А нэмээд бид нар хажуугаар нь дахиад COVID-19 халдварын энэ шин дэгдлтийн орны бэлтгэлийг хийсэн. Жишээлбэл нийслэлийн хэмжээнд гэхэд бид нар өнөөдөр 3000 орчим ор дэлгэцэн ажиллаа явж байна. За өнөөдөр бас дахиад нэмээд орнууд дэлгэхдээ ингээд шатараатай төлөвлөснийхаа дагуу бол орнууд нэмэгдээ явж байна. За төвөгтэй асуудал нь энэхүү хоёр одоо томоо болон COVID-19 халдварын өөрийнх нь эмнэлзүүн шинж тэмдэг бол яг одоо томоогийн шинж тэмдгээр илэрж байгаа. Халуурах, ханиалгах, цээжээр өвдөх, хоолоо хөндүүлэх тийм ээ. Гэх мэтчлэн томоогийн яг энэ үндсэн шинж тэмдэгтэй яг адилханар явагдаж байгаа учраас биднэрт энд бол бас аль нь томоо вэ, аль нь ковид вэ гэдгийг бол ялгахад төвөгтэй одоо асуудлууд бас байна. Гэхдээ энэ бол олонхоороо олныг одоо хамарсан маш олон тохиолдол гараад ирвэл тийм ээ. Энэ бол өөрөө орны ачаалал тэртээ тэргүй үүсгэнэ. 1000 хүн амд тохиолдсон одоо омикроны халдвар байлаа гэхэд түүний 5% нь гэвэл тийм ээ хідэн орны хэрэгцээ байх уу тийм ээ 100,000 хүн амд гэвэл яах вэ 100,000 хүн амд байвал гэхүүд гих мэтчлэн хоногийн тохиолдлын тоо олон байх тусам биднэрт хүнд өвчтний тоо буюу хүндрэх магадлалтай өвчтний тоо олон байна гэдэг бол прогноз байгаа. Энэ өөрөө омикроны өөрийнх нь одоо
шинж тэмдэг одоо онцлог бол маш олноор нь нэг зэрэг халдварлуулах юм байна. Дээрэс нь одоо эмнэлэг зүйн байдал нь бол харьцангуй хөнгөн явагдах юм байна. Энийг бол томоогийн эмчилгээ буюу шинж тэмдгийн эмчилгээ. Амин тэмээ хэрэглэх түрүүн би хэлсэн тийм ээ. Ажил амралтаа зохицуудах. За хэрвээ шинж тэмдэг гарсан буюу ихэвчлэн дандаа халуурах шинж тэмдэг байгаа. Халуун буулгах эмнүүдийг хэрэглэж болно. Ингээд байхад бол 5-аас одоо 7, 8, 10 хоног гэхэд бол хөнгөн хэлбэр бол бүрэн эмчлэгдэх боломжтой хэлбэр байгаа. Харин бусад одоо хүндэрсэн хэлбэрийг бол эмнэлгийн нөхцөлд өөрчлөхний хатгалгаа болон өөр бусад одоо хүүхдийн нөхцөлд энэ ларингоспазм гэж ярьдаг, бронхоспазм гэж ярьдаг, тийм ээ, фарингит гэж ярьдаг хүнд хэлбэрийнх нь шинж тэмдгүүд байвал эмнэлгийн нөхцөлд эмчилнэ гэдэг бол гэдгийг ард иргэд бас ойлгох хэрэгтэй. Толгой дараалан одоо омикроны болон одоо энэ ковидын халдварыг бол эмнэлэгт эмчлэхгүй. За орны хүрэлцээг бол харьцангуй тодорхой хэмжээнд зохицуулж байгаа боловч асуудал хэрвээ өвчний давлгаа эхлэх юм бол бас хүндрэх эрсдэл байгааг бол мэрэгчлэнүүд сануулж байгаа. Омикрон хувьбар хүний эс рүү нэвтрэх чадамж өндөр. Өөрөөр хэлэх юм бол одоо хүний эс үүдэнээс юм шиг ийм байдлаар хурдан халдварлуулах боломжтой ийм одоо мутаци юм а гэдгийг бол албаныхан мөн сануулж байгаа. Сүүлийн үед гарсан улс орнуудад хийсэн судалгаанаас харахад омикроны одоо энэ хувьбар нь одоо дельтатай харьцуулах юм бол харьцангуй хүндрэл багтай. Тийм учраас гэр бүлэрээ бол одоо ингээ гэр бүлийн хүрээнд эмчлэх юм боломж байгаа гэдгийг бол хэлж байгаа юм. Гол шинж тэмдгийн хувьд бол томоотой төстэй ийм хэлбрээр илэрнэ. Өөрөөр хэлэх юм бол та халууны юм уугаад халуунаа бууруулах гэх мэт дархлаагаа сайжруулах гэх мэт арга хэмжээг аваад омикронтой бас тэмцэх боломж байна гэдгийг мэрэгчлэнүүд хэлж байна. Омикроны хувьд бол шинж тэмдэг нь илүү тод хатгаа болохгүй ийм одоо байдлаар явж байгаа. Ер нь бол анагаах хүнд ямар практик байдаг вэ? Илүү шинж тэмдэг одоо энэ тод өвчнөд бол илүү одоо хөнгөн явдаг ийм онцлогтой байдаг шүү. Ер нь бол ямар ч өвчлөлтэй. Тэгэхээр бол омикронууд бол хөнгөн явна, гэртээ тусгаарлан гэр имчилгээ нь. А бид бол зөвхөн одоо хүүхдүүд, за дээр нь нэмээд одоо насан туршид жимсэн эмэгтэйчүүд одоо эрсдэл бүлийн энэ хүмүүсийг л төлхөө хөвлүүлнэ, хөвтүүлнэ. Энд бол ор зохицуулах баг ажиллаж байгаа. Тэгээ ийм байдлаар зохицуултыг хийж байгаа. За ер нь бол вакцины огт ямар ч тун хийлгээгүй урд нь одоо бас ямар нэгэн байдлаар өвчлөхгүй байгаад ирсэн хүмүүс омикроны хувьд 100% өвд хэрсэлтэй байгаа шүү. Нэгдүгээр тунтаа хүн бол 100% өвдөнө. Хоёрдугаар тунтаа тэрнээс хойш 3 сар болцсон бол 100% өвдөнө. Гуравдугаар тунтаа одоо тэрнээс хойш 3 сар болцсон бол мөн одоо өвд хэрсэл эрс нэмэгдэж байгаа. За ямар нэгэн вакцины хийлгээд араас нь өвчлөөд тэгээ тэрнийхээ араас одоо вакцины хийлгээгүй хүн бол мөн 100% өвдөнө. Учир нь бол өвдсөн дараа тогтсож байгаа дархлаа бол омикрон хувьбараас хангалттай хамгаалж чадахгүй байгаа. Харин өвдсөний дараагаар нэмэлтээр вакцины хийгээд бид хайбрид дархлаа гэж нэрлэдэг байгаа шүү дээ. Ийм одоо дархлаагаар тогтсон дархлаа бол омикроны халдвар болон хүндрэлээс маш сайн хамгаалж байна гэдгийг бол мэдээлсэн байгаа. За манай улсын хувьд бол омикроны одоо давлгаа бол 1-р сарын сүүл 1-р сарын дунд үеэс бол одоо ирчимжиж оргил үедээ өрнө. А тэгэхдээ манад бас давуу тал байгаа. За бусад улсуудтай харьцуулбал бол манад бол одоо вакцины хамрагдлт 2-3 дугаар туунгийн хамрагдлт өндөр. За өвдсөн. За өвдсөнний одоо дараа одоо бас одоо дархлаа тогтсон ийм хүмүүсийн ийзлэх бол өндөр байгаа. Тэгэхээр бид бол одоо бас бусад улсуудаас дас илүү харьцсангуу одоо хөнгөн хэлбрээр. За тэгэхэд одоо гол нь иргэд мэн одоо 3 4-р тундаа одоо ирчимтэй хамрагдлт явуучих юм бол энэ давлгааг бол илүү одоо нам давлгаатаар явах. Тэгээд цагаан сарын дараа бол одоо хичээл сургалаа тэнхмэр гихчих юм боломжтой байгаа. Манай хувьд бол энэ бол дэлхийн нийтийг хамарсан цар тахал. Өөрөө хаа нэгэн газар энэ тест эмүүд бүгд үйлдвэрлэгдэн гаргаж байгаа. Манайх улс бол өөрөө үйлдвэрлэгч орн биш. Аль нэгэн улс оронд энэ үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүнүүдийг бид нар оруулж ирж энэ зүйлдэ хэрэгжилж байгаа шүү дээ. Гэтэл тухайн улс оронд ч гэсэн адихын энэ цар тахлын нөхцөл байдал байгаа учраас өөрсдийнх нь оронд хэрэгцээ байгаа. Дэлхийн нийтээрээ нэг өдрийн тохиолдлын тоо маш олонд хүрэхээр мэдээж энэ бол бидний тооцоолсноос илүү хэрэгцээ бол шаардж байгаа. Энэ дээр бол бас хүндрэл учрах эрсдэл бол байгаа гэдгийг. За энд сонир одоо та бүхэнд бас гадны улс орнуудад ямар тактик бариад байгаа юм бэ гэдэг дээр бас илүү ойлгомжтой бас ойлгох болов уу гэж одоо хэлээ л да. Өөр бусад орнууд жишээлбэл тухайн гэр бүл тийм ээ одоо 5-4 хүнтэй 5 хүнтэй гэр бүл байлаа гэхэд эхнээсээ ахуулаад гэр бүлийн аль нэгэн гишүүн яг энэ томоогийн шинж тэмдгээр өвдөөд тийм ээ
имлэгт хандлаа гэхэд тэнд хэрвээ шаардлагатай гэвэл тестийг хийж байгаа. Ингээ хийн гута энд ковидын одоо ковидын тест эрэг байвал энэ бол ковид байна гэдэг байдлаар за тэгээд өөрөө энэ омикрон чинь халдварлуулах чадвараараа өмнөх мутациудаас маш өндөр байна шүү дээ. Тийм ээ? А тийм байгаа учраас өөрөө халдварлуулах чадвар маш өндөр байна. Дээрээс нь нууц хугацаа богино байна. За эмнэлзүйн хэлбэр нь хөнгөн хэлбрээр явах магадлалтай юм байна гэд энэ шинж тэмдгүүдийг хараад улс орнууд ямар тактик баримтж байна гэхлээр тухайн гэр бүлээс нэг иргэнд ковидын тест хийгээд үдсэн бол тийм ээ бусад одоо хүүхдүүд нь эхнэр нь ч юм уу тийм ээ эднэрт нь одоо тестийг заавал одоо бүр 50 дах шаардлага байхгүй байна гэдэг ч юм уу тийм ээ улс орон болгондоо тэр бол өөрөө өөрийнхөө нөөц бололцоо байгаа байдалд авч байгаа арга хэмжээ гэдэг тийм байдлаар бол бас явж байгаа. За тэгэхээр тохиолдлын тоо нэмэгдэж байгаа шалтгаан нь сүүлийн 1 сарын хугацаанд иргэдийн хөл хөдөлгөөн нэмэгдсэн баяр үргэн үрийн тэмдэглэсэн. Гэхдээ иргэдийн хувьд вакцинада бас идэвхтэй хамрагдаж байна гэдгийг яамны зүгээс бол мэдээлж байгаа юм. Өнөөдрийн байдлаар 1-р тунд хүн амын 70%, 2-р тунд 66.9%, 3-р тунд 900 мянган хүн, 4-р тунд 2500 иргэн хамрагдаад байна. Энэ нь 3-р тунгийн дархлаачлалтын тоогоор одоо дэлхийн улс орнуудаас бол өндөр үзүүлэлт юм а гэдгийг хэлж байна. Дэлхийн улс орнуудын практикаас харахад халдварын эрсдлийг бууруулах гол хүчин зүйл нь вакцин жуллалтаа гэж тооцож байна. Өөрөөр хэлбэл вакцины нэг тунтаа хүн омикроноор халдварлах тохиолдол бол 100% гэж тооцох юм бол 3-аас 4-р тунтаа хүнд бол энэ эрсдэл эрс буурч байгаа нь судалгааны дүнгүүдээр нотлогдчихэ. Иргэд Pfizer, Sinopharm үйлдвэрийн вакцинаас сонголтоор хэлгэн вакцины нөөц бол хангалттай байгаа юм байна. Иймд сайн дурын үндсэндээр нэмэлт 4-р тунг хийлгэх шаардлагатай бол эрүүл мэндийн яамнаас анхааруулж байгаа маа. Бол өмнөд Африкийн бүгд найрамд туулсад бол одоо омикрон давлгаан бол хүндрэл нас баралт бол маш одоо багтай явсан байгаа. Энийг үндсэн шалтгаан бол одоо вакцин хийлгэсний дараагаар одоо эсийн дархлаа, эсрэг төрөгчийн одоо хэмжээ бас эрчимтэй нэмэгдсэн нөлөөлсөн гэдэг нь бол одоо өмнөд Африкийн болон Харвардын Их Британийн судалгаанд нотлогдсон байна. Ер нь бол иргэд одоо юу гэж ойлгож болох уу гэхээр дельта хувьбертэй харьцуулахад бол омикрон хувьбрийн одоо эсэд нэвтрэх чадвар бол эрс нэмэгдсэн байна. А зөвлөлж хэлэх юм бол хүний эсийг одоо хэрвээ одоо байшин гэж одоо зөвлөлж хэлэх юм бол омикрон хувьбрийн эслүү нэвтрэх одоо чадвар бол ерөөсөө онгорхоо одоо хаалгаар орж байгаа юм шиг маш хялбар нэвтрэж байгаа гэж ойлгож болно. Тэгэхээр бол маш олон эрдэмтэд бол омикрон хувьбар мутацд орсноор одоо вакцины үр нөлөө тодорхой хэмжинд буурах болов уу гэж бол имиж байсан. Хэдийгээр омикрон хувьбар энэ мутац нь эслүү нэвтрэх чадрыг нэмэгдүүлсэн ч гэсэн вакцины бустер тун 3-р тун 4-р тунгаар одоо идэвхтсэн эсийн дархлаа. За мөн одоо эсрэг төрөгчийн одоо хэмжээ бол эрчимтэй нэмэгдэж байгаа нь бол вакцины одоо үр нөлөө үр дүнтэй байгааг харуулсан. Өөрөлдөл хэдийгээр эслүү нэвтрч чадж байгаа ч гэсэн богино хугацаанд бол хүний дархлааны эсүүд олж ирсэн учраас маш богино хугацаа таньж халдварлагдсан эсийг устгахж байгаа. За мөн зэрэгцээ эсрэг төрөгчийн хэмжээ эрс нэмэгдэж байгаа. Ийм байдлаар бол омикрон хувьбрийн үед бол халдвараас сэргийлэх, за өвчл хүндрэлээс сэргийлэх одоо вакцины үр нөлөө маш сайн хадгалагдаж байгаа. За ийм шалтгаанаар бол Израиль бол одоо 4-р тунгийн одоо вакцины хийх шийдвэр гаргасан байгаа. 3-р тунгаас хойш 3 сарын дараа. За манай улс мөн одоо гадаадын судалгаа болон дотоодын судалгаан дээр үндэслээд за 3-р тунд одоо тунгаас хойш 3 сарын дараагаар за мөн одоо вакцин үйлдвэрлэгчийн одоо өдөрдөмж зөвлөмжнөд тавьсан одоо хугацаа гэсэн ийм хоёр хугацааг өдөрдөмж болгоод 4-р тунгаа хийх боломжтой гэсэн ийм одоо зөвлөмжийг гаргасан байгаа. Омикрон хувьбар лабораторийн төвшөнд батлагдсан ч хөл хорой тогтоохгүй байх бол чиглэлийг баримталж байна. Коронавирустэй харьцуулахад одоо дельта хувьбартай харьцуулахад коронавирусын харьцангуй халдварлах чадвар нь одоо 5 дахин хурданч гэлээ. Омикроноос сэргийлэх одоо ганц баталгаатай арга нь бол одоо вакцин жуулт юм а гэдгийг мөн түнчлэн хувь хүний хариуцлага юм байна. Халдвараас сэргийлэх аргуудыг алхам тутамдаа мөрдснөөр халдварт өвчнөөс 95% хамгаалах боломжтой. 12 сар гараад албан байгууллага хамт олноро бид шинэ жилийг бол тасралтгүй тэмдэглэсэн. Эндээ бол амны алдаа чиргэлгээ болсон гэднийхийг хэлсдэггүй. Тэгвэл бид алхам тутамдаа эргээд амны алдаа зөөж гараа тогтмол угааж ариутгах, мөн хүн хоорондын заага баримталж гэр ажлын өрөөнд бас агаар сэлэх зэрэг энгийн аргуудаа өдөр тутамдаа мөрдөх шаардлагатай байгааг бол
мэрэгчлэнүүд сануулж байгаа юм цар тахал бол шин зүйл биш учраас бид нөхцөл байдлаа тохируулан өдөр тутмын амьдралаа хэвий үргэлжлүүлэхийн тулд дор бүрнээ хичээх хэрэгтэй байна. Тон тайлбар хөтөлбөр үргэлжлүүлж байна. За тэгэхээр цар тахлын нөлөөгөөр гадаад худалдааны эргэлт худалдаа бол удаашширсан байгаа. Хил галийн нэвтрүүлэх чадвар өмнөх жилүүдтэй харьцуулахад буурсан. Галийн өрхий газарт болж байгаа зөвлөгөөнөөс манайх бол мэдээлэл бэлтгэсэн. Энэ одоо болсон үйл явдлаас тоомлох юм бол галийн байгууллага өнгөрсөн онд улсын төсөвт 3 их найд 560 тэрбум төгрөгийн орлого төвлөрүүлэхээр одоо төлөвлөж байснаас 3 их найд 509 сая төгрөгийг бол төвлөрүүлж 98.6% биелэлтэй ажилласан байна. Өнгөрсөн хугацаанд 933 хууль бос үйлдэлийг хянан шийдвэрлэж 1.6 тэрбум төгрөгийн торгуул 2.7 тэрбум төгрөгийн татварыг нөхөн төлүүлсэн байна. Цахим системийг нэвтрүүлснээр аж ахуйн нэгжүүдэд үзүүлдэг 33 үйлчлэгээ иргэдэд үзүүлдэг 14 үйлчлэгийг бүрэн цахим хэлбэр шилжүүлж 9 зөвшөөрлийг мөн цахимжуулж чадсан байна. Энэ онд галийн байгууллага мэдээллийн соёлыг нэвтрүүлж мэдээллийн экосистемийг бас бүрдүүлэх замаар галийн байгууллагын үйл ажиллагааг дижитал болгон хувиргах жил болгон зарлаад байгаа юм байна. 2020 онтой харьцуулахад гадаад худалдаа өсөлттэй байсан тодруулбал экспорт 1.6 тэрбум Америк доллараар одоо өсч 25%-аар өссөн байгаа бол импорт 27%-аар нэмэгдсэн байна. Гэхдээ цар тахлын үед хил галийн хөдөлгөөн буурч Монгол улс бол экспортлохоор төлөвлөд байсан 35 сая тонн нүрснийхээ 15 саяг л импортлсан юм. Өөрөөр хэлбэл тавьсан зорилгодоо хүрч чадаагүй. Тиймээс өнгөрсөн онд хийж хэрэгжүүлсэн галийн шинчлэлийг үргэлжлүүлэх шаардлагатай гэж албаныхан тэмдэглэж байна. За цар тахлын хүнд үед хэлийн бомтууд ихэнхдээ бас хаалттай ачаа бараа татах хүндрэлтэй тээвэр дээр хацаа байсан ч гэсэн бас бол улсын сүм амгийн хөрөөсөлгөн бол бас нэлээд амжилттай биелүүлсэн гэж ингэж үзэж байгаа. За өнгөрсөн жилүүдэд бас галийн байгууллага галийн шинчлэлийнхээ хүрээнд галийн байгууллагын үйл ажиллагааг захимжуулах ажлыг эрчимжүүлэх ажлыг хийж үзтгэлээ. За та бүхэн сайн мэдж байгаа галийн байгууллагын үйл ажиллагааг бүрдүүлэлтийн үйл ажиллагаа цахим болцсон. Гэхдээ нийгэмд сайжруулахар бол Аз хөгжлийн банкны бүс нутгийн төслийн хүрээнд бас энэ Аз Вишн гэдэг компаниар бол гайлын CAS SEPS бүх системүүд үл шинчлээд мөн тоног тохиромжийн шинчлээд энэ оноос бол ашиглалтанд оруулж гэн. За мөн гайлын байгууллага сүгдөг 6 тусгай 3 одоо энгийн зөвшөөрлөг бол цахим болгосон. Нэг сарын нэгнээс 5 хүн иргэд аж ахуйн нэгжүүд гайлын байгууллагаас авах зөвшөөрлөн бол зөвхөн захимаар мэдүүлээд ингээд бид бүхэн бол цаашаа энэ төрийн босд хор Яг Монголиатай холбогдсон. Эндээс гол мэдээлэлүүд үгэл тэр компаниуд ш одоо захимаар энд бүрдүүлээд ингээд тэр захим зөвшөөрлийн рүү нөхцөл шалгалтын цагт өгөхөөр юм болж байна. За мөн хөлийн мэрэгжлийн хяналтын байгууллагын чиг үүрэг гайлын байгууллагт ирсэнтэй холбоотойгоор бол хил дээрх олон давхарцсан хялчлалтыг багасгах, худалдаа хөнгөвчлөх За бүрдүүлэлтийн үйл ажиллагаа зөвшөөрлийн үйл ажиллагааг бол захимжуулах ажлуудыг бол энэ онд үргэлжлүүлэн хийнэ гэсэн юм төлөвтэй байна. За ерөнхийдөө бол манай дээр бол одоо энтэй холбоотой бол авилгал тэгн одоо ингэн гэсэн юм бол байхгүй. Ямар ч үйсэн бол хугацаа багасна. За шудраг болно. За бас цаг хугацааны хувьд амжилтгүй ч юм уу одоо манай дээр яриад бас хуулийнхаа хугацаанд хариу өгөөгүй эсвэл шийдвэр гараагүй тохиолдлууд байдаг. Байсан ямар зүгүн хүндэх болон хүндэхгүй зүг шалтгаанаар ийм бол байх болно. Ягагдгүй захим системээр одоо жишээлх юм бол ингээд би зөвшөөрлөх болцоо бол надад таар одоо хуулийн хугацаанд одоо нийт хуулийнхаа өрөөнд бид 30 хоногт бүх юм шийдэх ёстой бол гинлэн гэдэг хүн дээр 3 хоног ногт. Тэр хугацаанд л би шийдэж чадахгүй бол энэ хүн дээр ингээд удлаа гэдэг нь шууд систем дээр таахан бүгдөө одоо манад хүсэлтэй бас аж ахуй нэгж иргэнээр харах боломжтой бас учраас бол энэ дээр бол бид юуны хувьд бол маш шуурхаа болж байгаа л гэж ингэж ойлгож байгаа. За дээрээс нь энэ ийшин тийшээ явж баахан зөвшөөрлүүдийг цаасаар авдаг. Энэ үйл ажиллагаа бол арилна. Бид өөрсдөө системүүдээс нь дататаад энийг үзчин за гарцаагүй өргөдөл. За галийн өөрийнхөө үйл ажиллагааны танилцуулга. За тэгээд тухайн зөвшөөрлөс таа хяналтын бүс юм уу, тээвэр юм уу, тэнтэй холбоотой мэдээлэлүүд юм бол гарцаагүй компани маань, хувь маань захимаар гаргаж манайд хөрвүүлэх юм л юм байгаа даа. За гадаад худалдааны нийт бараа хэрэгт 2021 оны гүйцэтгэлээр бол 16.1 тэрбум ам доллар төрч байгаа. Өнгөрсөн оны мөн үеэс бол 25% буюу 3.2 тэрбум ам доллараар 2019 оны мөн үеэс бол 17.1% буюу 2.3 тэрбум ам доллараар тус тус өссөн байна. Экспорт импорт бас дамгалж байгаа. Экспорт импортын зэрэг 2.4 тэрбум ам доллараар ирэх гарсан байна. За Монгол улс 2021 оны
байдлаар дэлхийн 160 улстай гадаа тоотлоо хийсэн байна. 64 улсад бол бараа бүтээгдэхүүнээ экспортлж байгаа. 159 улсаас бол бараа бүтээгдэхүүн бол импортлсан байна. За экспортын хувьд бол 9.2 тэрбум ам доллар төрчихлөө. Өнгөрсөн оны үеэс бол 1.7 тэрбум ам доллараар буюу 22.1%. 2019 оны үеэс 1.6 тэрбум ам доллар буюу 21.4% тус тус өссөн байна. За импортын хувьд бол 2021 онд 6.8 тэрбум ам доллар төрч байгаа. 2020 оны үеэс 1.5 тэрбум ам доллараар буюу 29.2%. За 2019 оны үеэс бол 721.1 сая ам доллараар буюу 11.8% тус тус үзэл гарсан. За Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хилийн хооронд олон улсад хэрэглэж буй чингэлэг тээвэрлэдэг автомат удирдлагтай тавцанг хэрэглээнд нэвтрүүлэхээр бол төлөвлөж байгаа тухайгаа ярьж байлаа. Өнгөрсөн онд коронавирусны нөхцөл байдлаас болж замын үүдийн болон шивээ хөрөнгийн бомбт тус бүр 72 өдөр, гашин сухатын бомбт 42 өдөр цар тахлын улмаас үйл ажиллагаа явуулаагүй зогссон байдалтай байжээ. Хэдий тиймч галийн байгууллага улсын төсвийн өмнө хүлээсэн үүргээ биелүүлж ирснийг галийн ерөнхий газрын төлөөлөл онцолж байлаа. Ер нь бол цар тахал холж Монгол улс одоо экспортлно гэж тооцоолж исэн 21 он 35 сая тонн үрсээ экспортлж чадсангүй. Энэ бол 15 сая тонн үрсийг 15 сая гаруй тонн үрсийг экспортллоо. А бид энийг үрсээ юу гэлж яана гэхэлээр цаашаад одоо дэлхийд даяар тээвэрлэлтийн шинэ нөхцөл байдал бий болох. Шинэ тээвэрлэлтийн нөхцөлийг бол одоо арга барилуудыг шинжлэх хэрэгтэй гэдэг нь харуулж байна. Энэ үднээсээ бол сая Монгол улсын бомбын хөгжлийн ерөнхий цогц төлөвлөгөө гэдэг боловсруулж одоо Монгол улсын хурлаас баталж өглөө тогтоол гаргаж байна. А энэгээр бол бид цаашдаа явах ёстой гэхэлээр цар тахалж бай, өшөө бусад зүйл тохиолдсоч гэсэн хүний хүчин зүйлийн оролцоо багтаагаар бид тээвэрлэлтийг явуулдаг шинэ тээвэрлэлтийн одоо арга барил техник технологиудыг нэвтрүүлэх шаардлагатай болж байна. Энийхээ хүрээнд бол 2021 онд бол 21 оны 7 сард засгийн газрын гарсан тогтоолын дагуу гашин сухат бомбт дээр чиглэг тээврийн терминалыг байгуулж чиглэг тээвэрлэлтийг одоо өнгөрсөн оны 11 сараас гэж туршилтаар явуулж эхэлсэн. А энэ нь бол хүний оролцоо багтаа дээрэс нь одоо нүүрс тээврийн үйл ажиллагаанд бол байгалийн экологтой бол ээлтэй ийм тээвэрлэлт бол болно гэж үзэж байгаа. Мөн өнгөрсөн Мөнхгүй аймгийн шивэ өрөн бомбт дээр 17.6 га дээр бас чиглэг тээврийн дэр нь бол бүтээн байгуулалтын ажил эхэлсэн. А энэ бол 60% явж байгаа. А энэ чиглэг тээврийн терминалыг байгуулснараа бид чиглэгээр нүүрс тээвэрлэн түүнээс тэр нь бас чиглэг тээврийн терминал руу ороход жолооч тэр кабинаас буу хүнтэй харьцах одоо хавдл үүсгэх ямарч юугээр зохион байгуулж байгаа автоматжуулж энэ нь бол цаашаа тээвэрлэлтийг бол арай боловсронгуй болгож яах гэж ойлгох хэрэгтэй. А бидний бас нэг аюу яаж байгаа зорж байгаа нэг юм бол зөвхөн одоо чиглэг тээврийн терминал задгаа тээврэхээс илүү бас дээрэс нь одоо ухаалаг тээвэрлэлт гэж гарч ирсэн байна. Энэ бол одоо жолоочгүй одоо чиглэгийг зөвгөөд явдаг тавцангууд автомат удирдлагаар явдаг гэд иймэрхүү тээвэрлэлтүүдийг бол би цаашд хийгээд явах зүйтэй гэдэг төлөвлөгөө боловсруулаад тэр төлөвлөгөөг мань сангийн амнаас удирдах боловсруулсан. Тэрэн дээр галийн байгууллага оролцсон. Улсын хурлаас баталж өгсөн тогтоол байгаа гарсан. Одоо иймэрхүү тээвэрлэлтээр би цаашаа явах зүйтэй гэж үзэж байна. А энэ чиглэг тээврийн терминал одоо жишээ нь өшөө бусад тээврийн бүтээн байгуулалт тээвэрлэлтийн арга барилуудыг хийх бүтээн байгуулалтууд нь бол төрийн төсвөөр бол дарамт болохгүй төр хувийн хвшлийн түншлэлээр байгуулна гэж байгаа. Энэ бүтээн байгуулалтыг хийх төр хувийн хвшлүүд нь хөрөнгө мөнгө гараад төрийн байгууллагууд нь холбоо төвшөөрлөө өгөөд тэрэн дээр хяналт шалгалт явуулах хэрэгтэй байгууллагууд нь үйл ажиллагаа явуулахад дэмжлэг үзүүлэх маягаар ингэж явна гэж ойлгож байна. За тэгэхээр мөн замын үүд Алтан Болог, Скватор, Боршо, Хөшийн Хөндийн зэрэг бомбын бүтээн байгуулалт шинчлэлийн ажлыг бол энэ онд бүрэн дуусгахар төлөвлөд байгаа юм байна. Өөрөөр хэлэх юм бол бомбын шинчлэлийг үргэлжлүүлж, тээвэрлэлтийн шинэ арга хэлбэрийг нэвтрүүлж ашиглах юм байна. Үүнд чингэлэг, терминал, агаарын дүүжин тээвэр, төмөр зам зэрэг багтаж байгаа юм аа. Өөрөөр хэлэх юм бол Монгол улс аль болох хүний оролцоо багтай одоо энэ хил хоорондын тээвэрлэлтийг нэвтрүүлж чадах юм бол өнөөдөр үүсэт байгаа олон асуудлуудыг бас шийдэх гарц боломжууд бүрднэ гэж албаны их сурвалжууд хэлж байгаа юм. Өнөөдөр Монгол улс цар
сахлаас үүдээд гадаад худалдаа тодорхой хуваар буурсан зэрэг нь хилийн бомбтуудын одоо энэ чадамжгүй байдалтай бас холбоотой байсныг зарим судлаачид хэлж байгаа юм аа. Тэгэхээр Галийн ерөнхий газрын дэд дарга Батшигийн тайлбарыг одоо үзүүлээ. 22 онд бүгд 8 дахь дард бас энэ сан газрын буцалтгүй сүлэмжээр Галийн шинжилгээгдэж байгаа замун үд бомб Ази хөгжлийн банкны хөнгөлөлтөө зэлээр хэрэгдэж байгаа алтан булаг бонд, Овс аймгийн Боршоотх бонд гэдэг бол бүтээн байгуулалт Галийн шинжилгээг бол дуусгана. Мөн 22 онд бүтээн байгуулалтын эхлэх бонд Галийн шинжилгээг хийгдэж байгаа. Бомтын шинжилгээг хийгдэж байгаа бондууд бол байна. Энэ Гашуун Сухат бонд, Сүхбаатар аймгийн Бичгдэх бондуудын бомтын шинжилгээний бүтээн байгуулалтууд эхэлнэ. Одоо яг өнөөдрийн байдлаар ачаа бараг гатсан яг ийм зүйл байгаа юм. Гүй одоо яг бид бол жишээ нь 2021 онд 35 сая тонн үрс экспортлно гэж манай улс өөрөө тавьсан байсан боловч экспортлно гэсэн үс боловч бодит байдал дээр бол 15 сая гаруй тонн үрс экспортлж чадлаа. Тэгэхээр энэ үрс ч одоо бид энэ онд бас экспортлох хэрэгтэй. Энэ онд бас төсөв төлөвлөгөө гэж байгаа. Ингээд явхаар бол ачаа бараа аваргүй гэж хэлж болохгүй. Аварцсан л байна. Бид аль болох энэ тээвэрлэлтийн бүтнэн дотор тусын 50-с тавьж байгаа халдвар хамгааллын шаардлагуудыг биелүүлээд тэгээд энийга бараагаа экспортлох, татаа авах, импортлох энэ үйл ажиллагаа аль болох хурдан нээх нь л одоо чухал болчиход байна. За тэгэхээр эх хонд Галийн байгууллага халдвар хамгааллын дэглэмээ баримтлан экспорт импортыг түргэн шуурхай хийж хэрэгжүүлэх шаардлага бол гарч байгаа юм. Мөн цар тахал хэвээр үргэлжлэн тиймээс манай улс хил Галийн чадамжаа нэмэгдүүлж экспорт импортын саадыг багасгахад илүү анхаарч ажиллахаар төлөвлөж байна. Хил дээр гардаг олон давхарцсан шалгалтыг цөөлж төрийн албан аагчдын үүд сахиж зөвшөөрөл авдаг угжирсан тогтолцоог бол шинчилж эхэлсэн гэдгээ Галийн байгууллагаас онцлсон. Мөн олон улсын стандартад нийцүүлэн ачаа бараа тээвэрлэхдээ хүний орлого за багтаа байхаар шийдлийг бол нэвтрүүлж эхлээд байна. Гол нь түргэн шуурхаа үр дүнтэй байж хил гайлтай холбоотой асуудлыг эхний улиралда багтаан шийдэж байж төсөвт одоо төлөвлөсөн экспортоо хийж импортын тасалтлаас үүссэн олон асуудлын ард гарч чадах юма гэдэг дүгнэлтийг бол бас Галийн байгууллагын хийж байла. Монголын мэдээ тойм тайлбар хөтөлбөр өнөөдөр үзэгч та бүхэнд омикрон хувилбарын давалгаа Монголд ихлүүл ор билэн үү? Дөрөвдүгээр тунгийн иргэн тойрондох асуудлаар болоод омикрон хувилбараас хувь хүн өөрийгөө хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг сэдвээр тойм мэдээллийг хүргэсэн бол хоёрдугаар хэсэгтээ Галийн байгууллага одоо өнгөрсөн онд хэрхэн яаж ажилласан хил Галийн гал дээр үүсэт байгаа тодорхойгоо асуудлууд хизээ шийдэгдэхүү Монгол улс Галийн одоо байгууллага тэр дундаа хил бомбтуудынхаа асуудлыг хэрхэн яаж шийдэх вэ гэд хоёр сэдвийн хүрээнд томилоо үзүүллээ. Монголын мэдээ том тайлбар үзэгч танд хүрэлээ. Студид сэтгүүлч Чимэтлам ажиллаа.